Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2017 оны 5 дугаар сарын 4-ний өдрийн хурлаанаар урьдчилан зөвшөлдсөн Монгол улсын засгийн газар Ази хөгжлийн банк хооронд байгуулсан нийгмийн халамжийг дэмжих хөтөлбөр 2 зээлийн хилцээрийг цоёрхон батлах тухай хуулийн төслийг улсын их хурл Монгол улсын засгийн газраас 2017 оны 7 дугаар сарын 5-ний өдөр улсын их хурлд өргөн мэдүүлснэг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2017 оны 7 дугаар сарын 6-ны өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Хуулийн төслийг хэлэлцэх үед улсын их хурлын гишүүдээс санал гарсангүй. Монгол улсын засгийн газар Ази хөгжлийн банк хооронд байгуулсан нийгмийн халамжийн дэмжих хөтөлбөр 2 зээлийн хилцээрийг цоёрхон батлах тухай хуулийн төслийг банкны хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн санал нэгтгээр дэмжиж цоёрхон батлах нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газар Ази хөгжлийн банк хооронд байгуулсан нийгмийн халамжийг дэмжих хөтөлбөр 2 зээлийн хилцээрийг цоёрхон батлах тухай хуулийн төслийн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн уг хуулийн төслийг цоёрхон баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.